走走，快快！
Thank you.
Mario.
Айрхан тоглооч ээ. Амар уу алц өгч байгаа шиг алцаа. Зүгээр. Яг тэгээд энэ. Не, бодгир, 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 не вчера мо. Бодгир, бодгир, не вчера мо. Какая бы чистая. Сай. Ну, ты Саша сохла. Ты что, ты что, ты что? А, он кугача. Я хочу сюда. О, наш. Он говорит, гору, а дьона, гору, а не? Come on, man. Be fair, man. Thank you.
이거 누구 이거 뭐라 악으로 Ah, bah, c'est juste ça.
Мэрч юм уу? Аа. Тэгээ ара баахан техникэл фаул шидэж шалтгаа. Оо. Jamie, time. Only talk to me the horses. Two weeks. Яса о 6 хүн баг гад. It's over.
хүн юм уу? Амгаас юм аа. Би энэ онцчээ. One shot. Testing shots. Дүгээр 4 минут зөндөө цаг байна. Go to the ball!